Энэ онд Монгол улсын засгийн газраас хүний эрхийг хангах үндэсний хороо байгуулж жил бүр нийслэл орнууд ки хүний эрхийн төлөв байдлын тухай илтгэл хүлээж авахар болсон. Энэ нь хүний эрх хангаж хамгаалахад дэмшил гарна гэж үзэж байгаа юм. Гэхдээ одооч манай улсад хүний эрхийн зөрчил гарч байгааг анхаарч өөрчлөлт шаардлага байгааг мэржлийн хүмүүс санууллаа. Хот хөдөөгийн хүний эрх хамгаалагчдад зөвлөлдөж Монгол Улсад хүний эрхийн голлох ямар зөрчил гарч байгааг дүгнэе. Иргэний болон улс төрийн эрхийн хүрээнд үйл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, өннөн бодтой мэдээлэл авах, хөгжлийн бодлого хөтөлбөр боловсруулах төвөнд хяналт тавих, мөн хөгжлийн тэргуүлэх чиглэл зорилт тодорхойлоход мэдэх оролцох эрх хэрэгжихгүй байна. Иймээс үйл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрх, мэдэх эрхийн хүрээнд шүглүлэгч ейг хамгаалах хуйл тогтоомж батлах нь зүйтэй гэж үзжээ зарим хуулийг өөрчлөх буюу залхах хасах шаардлага байгаа. Тэрний үүгээр эрэг хуулиас 13 14 гэдэг зүйлээ хасах ёстой. Энэ нь өөрөөр хэлбэл тарах гэдэг гимтэрэг байгаа. А энэ гимтэргийн цохицуулалтаар аа дамжууж шөнийлтөд олог хязгаарлах зүйлсүүд бол маш их бий болчихно. Нэг сүсний байгууллага өөрийнх нь зөвлөсчихсэн энэ тал руу зөвлөмж ч үзсэн байдаг. Шөнийлтөд олоо үс болоч төлөө төлөвлөлт хийх хязгаарсан залтуудыг эргээ үйл ажиллагаачлахгүй халах хэрэгтэй гэдэг зөвлөн чим монсон скангад төгсөн. Хөндлөнгийн хяналтуудыг сайжруулах, иргэд иргэний нийгмийн байгууллагуудын үйлгээ хяналтыг сайжруулах тэд нарыг одоо энэ үйл ажиллагааны хэрэгжилтэд оролцуулах ч гэдэг л одоо гол а санууд зөвлөмжүүдийг гаргаж байгаа л да. Улс орны хөгжлийн том төслүүд орн нотгийн иргэдийн эсэргүүцэлдээ тулгархан нэмэгдэж хүний эрхийн зөрчил үүсгэж байна. Нөгөө талаараа иргэд хуулийн мэдлэг мэдээлэл дутагмаас хүний эрхийн тухай хууль хэрэгждэггүй. Үүнээс шалтгаалж орн нотгийн уйвал иргэдийн эрх зөрчигдсөн өр байна. Жишээ нэгтл уурах ороод ч хад одоо нүүж өгөл нүүж өгөл одоо ингээд явад байдаг тийм эн нэгэд биднийс өнөөдөр амьдрах орчин маань ямар актер ингэ хөдөлдөж байгаагаа за мөн эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэг маань алдагдж байгаагаа яг үнэ ихлэхэд одоо бас мэдэхгүй байгаа нэг гоо тутагч төр тутагтай тал батлсан хууляар орон нутгад явж явахтаа сурталчлах хэрэгтэй байна а хуулийн хэрэгжилт орон нутагт амдирал дээр нийцэхгүй бол шуурхай өөрчлөлтөх байх хэрэгтэй байна тэр хуулийг хэрэгжихгүй байгаа хэрэгжүүлэхгүй байгаа банкхан болон дунд чатны төрийн алба хаагшид хариуцлагын чангаар тооцдог байх хэрэгтэй байна 2019 оноос хойш Монгол Улсын ядуурлын түвшин буураагүйг олон улсын байгуулга дүгнжээ. Зөвхөн ажлын байр нэмэгдүүлэх, хүنسний эрх, утааны асуудал шийдэж, эрүүл орчинд амьдрах эрхийг хангахд оновчтой бодлого өгүүлэгдэж байна. Эдгээр үнсийн эрхийн асуудалд анхаарч ярилцдаг хүний эрх хамгаалагчид төр болон төрийн бус этгээдүүдээс үл тааомсрлах, үгисгэх хандлаг, мөн сүрдүүлэг дайралтад өрттөг байдалжилбг байна. Тимээс хүний эрх хамгаалагчдийн тухай хууль тогтоомжийг олон нийтэд нээлттэй ил тод мэдээлэх шахал байгааг хэлж байлаа.